Оройн төрөө үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Чингис Бондын 500 сая долларын үндсэн төлбөрийг хугацаанд нь төлж дууслаа. 2017 онд улсын хурлаар баталсан зарим хууль журмууд 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ. Улаан гомсомын 2-р баг энэ жил 52 мянган толгомоор тоолуулжээ. 2017 оны жилийн татврын тайлантай холбоотойгоор татврын хэлтсээс мэдээлэл өглөө. Мачид эрэгтэй 55, эмэгтэй 50 наснда тэтгэврт гарна. Нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдлээ. Өрхийн мэдээллийн нэгдсэн сан шинжилжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ танилцуулъя. Монгол Улсын засгийн газар Чингис Бондын 500 сая долларын үндсэн төлбөрийг хүүгийн хамтах хугацаанд нь төлж дууслаа. Ингэснээр олон улсын хөрөнгө оруулагчдын зүгээс манай улсад итгэх итгэлийг сэргээх томоохон алхам болж байгаа юм а. Монгол Улсын засгийн газар 2012 онд гадаад зах зээлээс татан төвлөрүүлсэн Чингис Бондын санхүүжилтийн 500 сая долларын үлдэгдэл болох 127 сая доллар болон хүүнд нь төлөх 2 сая долларыг хугацаанд нь амжилттай төлж дууслаа. Төлбөрийн сүүлчийн гүйлгээг сангийн яамн дээр сэтгүүлчдэд нээлттэй байдлаар хийж гүйцэтгэсэн юм. Энэхүү арга хэмжээнд ерөнхий сайд Хүрэлцөөх сангийн сайд Хүрлбаатар нар байлцлаа. Энэ үеэр сангийн сайд Хүрлбаатар засгийн газрын өрийн дэвтрийн гаргасныг ерөнхий сайдад хүлээлгэн өглөө. Энэхүү өрийн дэвтэрт гадны зах зээлээс босгосон өргүүдийг төлөх хугацаатай нь тодорхой бичиж өгчээ. Ингэснээр Монгол Улсын засгийн газар тухайн өрийг ямар арга замаар хугацаанд нь төлж барагдуулах тал дээр тусгай анхаарч ажиллах ташууруулна гэдгийг сангийн сайд онцолсон юм а. Сангийн сайд Хүрлбаатар дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх өнөөгийн үн цэнээр илэрхийлэгдсэн өрийн хэмжээг сүүлийн 5 жилд тасралтгүй өссөн зүйлтийг зогсоож анх удаага 75.3% болгон буулгалаа. Зээл төлөгдснөөр улсын төсөв болон валютын нөөцөд ямар нэгэн хүндрэл учрахгүй гэдгийг хэлж өссөн юм а. Ер нь монголчууд бид нар энэ өөрийнхөө хэмжээг өглөө болгон харж өр нэмэгдэхгүй байгаасаа энэ өр буурж байгаасаа гэж бодож явах хэрэгтэй. Ингээд сангийн яамны зүгээс энэ Монгол Улсын засгийн газрын өрийн дэвтэр гэдгийг ингэж хийж байгаа. За ингээд засгийн газрын хамгийн өрөөдөө 2 дахь том өр болох одоо Чингис Бондын 500 саяыг эндээ бичсэн байна. Дараа нэг тэрбум долларын байна. Дараагийнх нь бол дэм сан. Ингээд төлөгдөх хуваараар нь ингээд өрийн дэвтрүүд гаргацсан байгаа. Ингээд эхний 500 сая доллар одоо төлөгдсөнийг энэ дээр ардын хувьсаар баталгаажуулаад би ерөнхий сайдтай гардуулж өгөө. Ингээд өөрийнхөө хэмжээг Монгол Улсын засгийн газар өглөө болгон санаж харж бас үүнтэй холбоотой арга хэмжээнүүдийг авч явах хэрэгтэй гэж үзэж байгаамаа. Энэ жил манай улс 3.5 их найт төгрөгийн гадаад өрийг төлж барагдуулах юм а. 2017 онд Монгол Улсын их хурлаас нийтдээ 20 хуулийг шинээр баталсан байна. Эдгээрээс 2018 онд тодорхой хуулиуд хэрэгжиж эхлэх юм. Тэгвэл 1-р сарын 1-ний өдрөөс 4 төрлийн хууль шинээр хэрэгжиж эхлэх байна. Улсын хурал 2017 онд нийт 20 бие даасан хууль баталсан байна. Эдгээр хуулиас 2018 онд зарим хуулиуд хэрэгжих бол түрүүч нь хэрэгжиж эхэлсэн байна. Шинээр хэрэгжих хууль тогтоомжуудыг тоомлон хүргэж байна. Улсын хурлаас 2017 оны 4-р сарын 14-ний өдөр хувь хүний орлогын албан татврын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг баталсан нь 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ. Энэ дагуу цалин түүнтэй адилдгах орлогод татврын хэмжээг 4 шатлалтаа болгож, цалингийн хэмжээ их байх тусам татвар авах хэмжээ нэмэгдэх болж байна. Харин сард 1.5 сая төгрөг хүртэлх цалин авдаг ажилтнаас суутгах татварт өөрчлөлт орохгүй бөгөөд хуучнаар буюу 10%-аар тооцох юм а. Тодруулбал 1.5 сая төгрөг эсвэл түүнээс бага бол 10%, 1.5-аас 2.5 сая төгрөгийн хооронд бол 15%, 2.5-аас 3.5 сая төгрөгийн хооронд бол 20%, 3.5 сая төгрөг эсвэл түүнээс дээш бол 25%-ийн татвар төлнө. Үүнээс гадна Монголд дөрөв хугацаагаар амьдарч буй, Монгол улсаас орлого олж буй гадаадын иргэдээс авдаг хувь хүний орлогын албан татвар хуучин 10% байсан бол 20% болж нэмэгдсэн. Түүнчлэн хувь хүний орлогын албан татврын хөнгөлөлт одоогийн хуулиар 84 мянган төгрөг байгааг 2018 онд 120 мянган төгрөг, 2019 онд 160 мянган төгрөг, 2020 онд 200 мянган төгрөг, 2021 онд 240 мянган төгрөг болгоно хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй уялдуулан үе шаттай нэмэгдүүлэхээр болжээ. Хувь хүний орлогын албан татврын хөнгөлтийн хэмжээг 240 мянган төгрөг болгож нэмэгдүүлснээр сарын 1.8 сая төгрөгийн цалин болон түүнтэй адилдах орлоготой иргэдийн татврын ачаалал буурах бөгөөд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр цалинжиж байгаа иргэд татвар төлөхгүй юм байна.
Мөн автобензин дизель түвшний онцгой албан татвар мөн нэмэгдэж байна. 2016 оны сүүлээр засгийн газар жижиглэн борлуулалтын үнийг тогтворжуулах зорилгоор засгийн газрын 2016 оны 166 дугаар тогтоол 2017 оны 34 дугаар тогтоолоор онцгой албан татварын хэмжээг 2 удаа бууруулсан. Татварын хэмжээг бууруулснаар 2017 оны төсөвт батлагдсан автобензин дизелийн түвшний онцгой албан татварын орлого 210 гаруй тэрбум төгрөгөөр буурах нөхцөл байдал үүссэн гэж дүгнсэн байна. Харин дээр дурдсан 2 удаагийн татварын бууралтыг 2 үе шаттай буцаан нэмэгдүүлснээр төсвийн орлого нэмэгдэх тооцоо гаргажээ. Автобензин дизелийн түвшний онцгой албан татварыг өнгөрөх оны 7 дугаар сараас нэмэх байсан ч хугацааг хойшлуулж 2018 оны 1 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжүүлэхээр болсон. Мөн архи тамхины онцгой албан татвар 10%-аар нэмэгдлээ. Импортын тамхи согтууруулах ундааны онцгой албан татварууд 10%-аар нэмэгдэж байгаа юм. Харин 2019 онд 5%-аар, 2020 онд 5%-аар тус нэмэх юм байна. Архи тамхины онцгой албан татвар импортын тамхины гайлын татврын хэмжээг нэмэгдүүлснээр төсвийн орлого 2017 онд 20 орчим, 2018 онд 26 орчим, 2019 онд 27 орчим тэрбум төгрөгөөр тус нэмэгдэнэ гэж тооцож байгаа юм байна. Мөн тэтгэвэр тэтгэмжийг 8%-аар нэмэгдүүллээ. 2018 оны төсөвт тэтгэвэр тэтгэмжийг дунджаар 8%-аар нэмэгдүүлэхээр тооцоо тусгасан. Ингэхдээ 396.6 мянган хүний тэтгэвэр тэтгэмжинд 119.5 тэрбум зарцуулахар болсон юм а. Гэхдээ тэтгэвэр шат дараацаа нэмэх нэг дор нэмэх зэрэг асуудлыг засгийн газар тогтоох юм а. Мөн ашигт малтуулын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах замаар лицензийн 8-аас 30% татвар авах зохицуулалт бий болгож хэрэгжиж эхэлж байгаа юм. 2018 оны төсвийн тухай хуулийг дагаж орсон энэхүү өөрчлөлтөөр уулуурхаан ашигт малтуулын лиценз болон газрын 8-ат холбоотой гүйлгээнээс татвар авч улмаар 2018 оны төсөвт 36 тэрбум төгрөгийг төвлөрүүлэхээр төлөвлөжээ. Өнөөс гадна баруун бүсийн эрчим хүчний систем төрөмчид компани алдагдлыг бууруулах зорилгоор 2018 онд улсын төсөвт мөн 8.6 тэрбум төгрөгийн татаас олгоход тусгагдсан. Мөн 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн 2021 оны 1-р сарын 1-ний өдрийн хүртэл төлөвлөгөөгөөр 2018 онд 2.3 тэрбум, 2019 онд 2.4 тэрбум, 2020 онд 2.6 тэрбум төгрөг буюу нийт 7.4 тэрбум төгрөгийг чөлөөлүүлэхээр гайлын болон нэмэгдсэн өөрчлөлтийн албан татвараас чөлөөлүүлэх тухай хуулийн төслийг улсын хурал баталсан. Энэ дагуу баруун бүсийн эрчим хүчний систем төрөмчид компани Оросын албаны ус болон бүгд наримдах хэдэд улсаас импортлж байгаа цахилгааны эрчим хүчийг гайлын болон нэмэгдсэн өөрчлөлтийн албан татвараас 2021 оны 1-р сарын 1-ний өдрийн хүртэл чөлөөлөхөр болсон. За 2017 онд батлагдсан бие даасан хуулиуд бол нийтдээ 20 хууль байна. Шинжилэн болон шинээр батлагдсан хуулиуд бол. За энэ хуулиудаас бол 18 оны 1 сарын 1-нд бол одоо аль бие усаар үйлчилж эхэлж байгаа хуулиуд гэвэл за их олон хүүхэдтэй өрх толгойлсон их эцэгт за мөнгөнд тэтгэмж олгох тухай хууль, залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль, за биеийн тамирын спортын тухай хууль, үндэсний төлбөрийн системийн тухай хууль гэх мэт одоо дөрвөн хууль бол хэрэгжиж эхэлж байна. Мөн 2018 онд нэмэлт ойролт оруулах тухай хуулиар хүчин төгөлдөр болж хэрэгжиж эхэлж байгаа хуулиуд байна. За энэ дотор бол нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт ойролт оруулах тухай хууль байна. Хувь хүний орлогын албан татварын тухай хууль байна. За онцгой албан татварын тухай хууль байна. За ийм хуулиуд бол нэмэлт ойролт оруулах тухай хууль бол хэрэгжиж за наривчлсан журмууд бол засгийн газраас батлагдсан гарч хэрэгжиж эхэлж байна. Нийгмийн даатгалын тухай хууль нэмэлт ойролт оруулах тухай хууль хэрэгжиж эхэлснээр за их олон хүүхэдтэй их эцэг одоо тэтгэмж олох тухай хууль хэрэгжиж эхэлсэн тэй холбогдуулаад наривчлсан одоо харилцаа мэдээлэл авахыг хүссэн иргэд бол өөрсдөө салбарын байгууллагууд нийгмийн даатгал дээр татвар дээр тийм ээ за манай хэлтс дээр ирээд наривчлсан мэдээллийг бол авч болно. Шинээр хэрэгжиж байгаа хуулиудыг дагаж гарсан журмуудын талаар иргэн мэдээлэх болно. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Улаангум сумын 2 дугаар багт 100 гаруй малчин өрх амьдардаг байна. 2 дугаар багийн малчид энэ онд 52 мянган толгой мал тоолуулж Эрдэнэт мал сүргээ 5 төрөлдөө өсгсөн байна.
Энэ жил дулаахан цас багтаа бэлчээр сайтай хүн малын зоо тэнийсэн сайхан өвөл болж байна. Малчд шинэ өвлийг өнтөө жил гарan хэмээн ам сайтай байгаамаа. Улаангом сум аймгийн төвийн сум хэдий ч малынхаа тоогоор аймагта эхний тавд багтдаг их малтай сумдын нэг юм а. Улаангом сумын 2 дугаар багт 260 орчим малчин мал бүхий иргэд амьдарч байгаагаас 120 орчим нь хөдөө харьхраа уурлынхаа ингэрт нөмөрт өвлжиж байна. Тус багийн малчид мал тоолгын жил эцсийн мэдээгээр 52 мянган орчим мал тоолуулж эрдэнэт мал сүргээ 5 төрөлдөө өсгөжээ. Бас малчин өрхөө мал өхөө өрх 263 нийт өрхтэй малчин өхөө өрх. Тэрнээс нэг 100 гаруй 120 орчим өрх нөхөдтэй мал дээр малж амьдэрдэг байгаа. Сая малны тоолгоор явах тас манай 2 дугаар энэ чинь эвлэлт бас маш гоё болж байна. Цас урд жилүүдийг утгах цас багтаа. Эвлэлтийн байдал бол бас гоё болж байгаа. Тэгээд эвснөө бол бас урд жилүүдийг утгах бас гайгүй нэг олон андалт бол энэ жилд бас гайгүй тийм жил болж байгаа. Манай 2 дугаагийн үед бол 5 төрөл дээр малууд бас өссөн өсөлттэй. Нийт нэг 52 мянган толгой мал тоолуулсан байгаа. Тэгээд дээр нь бас эвлэлтийн бэлтгэл байдлыг бас малчд бас өөрийнхөө чадлаараа бас сайн базаасан байсан. Ерөнхийдөө энэ эвлэлтийн бэлтгэлийн энэ жилдээ бол бас манай баг ерөнхийдөө бусад хойгот гайгүй эвлэлтийн бэлтгэл болж байгаа. Хавар тийш одоо яг ямар хавар болохыг бас хэлж мэдэхгүй байна. Гэхдээ энэ жил бас малын тавар тавиргал бас намраараа сайхан таварх тавир хэрэгтэй байгаа нь бас сая тоолгоор бүх айл өрхөр дээр нэг өрчлөл нь орж малын тоолгыг авч ирсэн гэдэг. Малчид нэг өрчлөл нь ороход бас малын таварх тавир их намраараа бас цас баг эвлэлтийн энтэй сайхан болж байгаа нь байсан. Хүнс хөдөөж хов хөнгөн үйлдвэрийн яамнаас өвөл хаврыг өнтүүд авъя аян зарласан. Энэхүү аяны хүрээнд малчид ноос нурамшууллаараа хэмд үнэтэй тэжээс сольж авах боломжтой болсон юм а. Тэгвэл 2 дугаар багийн малчид ч эхнээсээ урамшууллаараа тэжээс сольж авах хүсэлтэй багийн засаг даргадаа хөргөвсөн байна. 2-3 малчин надаас энэ ноосны хөрвшлэн нэлэр одоо хэвдэлээс сольж авъя гэсэн мэдээлэл бас ирээд байгаа. Одоо утгахгүй бас хөдөөний малчид маань цагаан сарынхаа бэлтгэл хийх гээд наанцан гээд одоо дөнгөж сая хүүхдийн амралт тавьсан. Амралтаа өнгөрүүлээд одоо хүүхдийн амралтыг оруулж хүүхдээ хичээлдээ оруулах замаар ч юм одоо малчид маань орж ирэн тэр үеэрээ бас энэ ноос нурамшуулаар хэвд хичээлээ соёлох энэ одоо хүсэлт маш их байхаа. Одоо одоохонд бол яг малчтаас яг энэ тийм хүсэлт бас ирээгүй байна. Тэгэд малчид маань энэ ноос нурамшуулаар хэвд хичээл соёлж авах үйлдэлүүд энэ бас ганц нэг мэрсэр малчтаас явахд маш боломжтой юм байна. Бид нар удаас наацаа цаасаар ч юм уу одоо баяр өслийн үеэр мөнгө төгрөг маш бага болсон байдаг. Энийгээр ингээд амжуулаад хэвд хичээл маш үнэтэй байгаа. Энийгээр ингээд соёлж авахд бас маш боломжтой юм байна гэсэн санал хүсэлтээс малчтаас гарч байгаа. Улаангом сумын 2 дугаар багийн хөдөлмөрч малчин ард түмэн өвөлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд өөрсдийн нөөц уламжаараа өвстэй хичээлээч мөн сайтар бэлтгэж авчээ. Дараагийн мэдээлэл танилцуулъя. Татвар төлөгчид 2017 оны жил эцсийн бүхий төрлийн тайлангаа татварын хилтэцэд эрүүлэх ёстой бөгөөд зарим төрлийн тайланд анхаарах зүйлсийг холбогдох байцаагч зөвлөж байна. Ялангуяа аж ахуйн нэгж байгууллагын нэгтлэнгууд энэхүү мэдээлэлд анхаарал хандуулна. Татвар төлөгчид 2017 оны жил эцсийн тайлагнах ёстой. Үүнд татвар болон төлбөр хураамжийн тайлангууд, хувь хүний орлогын албан татварын тайлан, 2017 оны 12 дугаар сарын нэмэгдсэн үртгийн албан татварын тайлан, онцгой албан татварын тайлан гэх мэт тайлангууд багтж байгаа юм а. Жил эцсийн тайлантай холбоотойгоор ялангуяа аж ахуйн нэгж байгууллагуудын нэгтлэнгууд татвар төлөгчийн цэнхэр дэвтэр буюу татварын орлогыг тодорхойлох дэвтрийн дугаарыг тайландаа зайлшгүй тусгаж өгөхийг зөвлөж байна. Аж ахуйн нэгжүүдийн нэгтлэнгууд бол мэдж байгаа. ТТ 12-ийн 2-оор одоо татварыг нь суудгаж аваагүй. Татвар төлөгч тухайн одоо хүнийг одоо ямар нэгэн үйлчлэгээ үзүүлээд татварыг суудгаж авааг бол энэ тайлангийн маягтаар тайлгнаж байгаа. Тэгэхээр энэ дээр ямар төрөө нь бол зөвөр тайлагнаад орхичдаг байсан. Тэрийг манай татрын албаны байцаагч нар тайлан хийнхээр ороод за энэ хүнээс татварын тухайн байгууллага татварын суудгаж аваагүй юм байна гэд хойноос нь одоо нөхөж очиж татварыг авдаг юм байлаа. Тэгвэл энэ оны одоо 3 дугаар улирлын тайлангаас эхлээд ямар өөрчлөлт орсон бэ гэхээр тийм татвар төлөгч нар маань голдуу одоо татвар төлөгчийн цэнхэр дэвтэртэй байдаг.
бид нар цэнхэр дэвтэр гэд нэрлэлээр сурцсан. Энэ нь бол татвар төлөгчийн одоо татрын орлого тодорхойлох одоо дэвтэр гэсэн ийм нэртэй байгаа. Энэ дэвтрийн дугаарыг тэр тайлан дээрээ заавал оруулсан байх хэвээр. Тэрнээс гадна одоо манай татрын бол тийм одоо татвар төлөгчийн дэвтэр цэнхэр дэвтэртэй хүмүүсийнхаа одоо дугаар тэр мэдээллийг TRIPS програм дээр бүрэн оруулсан байгаа. Яагаад ингэж оруулаад байгаа гэхээр тухайн татвар төлөгчийн одоо тайлгнахад тэр мэдээлэл ороогүй байх юм бол тэр татвар төлөгчийн тайлан хөрвж манай байцад орохгүй алдаа заагаад явахгүй байх тийм одоо програмчлалыг манай хоёр e-tax болон tax act TRIPS програмууд дээр хийж өгсөн байгаа. Тэгэхээр юуг анхааруулад байна гэхээр цэнхэр дэвтэр дээр тооцоо хийдэг одоо бусад байгууллагуудад ямар нэгэн гараа үйлчилгээ нийлүүлдэг ийм иргэд маань тэр тухайн одоо тэр үйлчилгээ явуулж байгаа байгууллагуудад цэнхэр дэвтрийнхаа нэг хувийг Канадад төгс дугаарыг одоо манад бүртгүүлэх тийм ажлуудыг хянамга хийх хэрэгтэй. Тайлангийн зарим програмууд дээр бага зэргийн өөрчлөлтүүд орсон байна. Иймээс тайлангаа тайлгнахтаа ойлгомж үзүүл гарвал татварын байцаагчдаас заавар зөвлөгөө авах хэрэгтэй мөн зөвлөлөө. Манай татвар төлөгч нар тайлангаа тайлгнахтаа ямар нэгэн одоо ойлгомжгүй зүйл авах юм бол одоо манай дээрээс болон сумынхаа татвар улсын байцаагч нараас заавар зөвлөгөө авах хэрэгтэй. Програмууд дээр бол нэлээд тийм жижигхэн өөрчлөлтүүд орж байгаа. Тэрнээс гадна тайлангуудын хувьд бол ийм үйл ажиллагаанууд явна. Тэрнээс гадна одоо цэнхэр дэвтрээрээ тооцоо хийж байгаа иргэдийнхээ татрын тооцооллыг зөв хийж өгөх хэрэгтэй. Тэр цэнхэр дэвтрээрээ тооцоо хийж байгаа хүмүүс маань одоо тайлангаа тайлгнаад хэрвээ оюутан сурагчтай орон сууц одоо худалдаж авсан юм уу байрсан байх юм бол одоо нэг орон сууц болон сургалтын төлбөрийн хөнгөлөлтөнд хамрагдах эрх нь үүсэж байгаа. Тийм хүмүүсээ одоо зөв одоо мэдээллийг нь шалгаж зөв арга зүйгээр хангаж тухайн хүмүүсээ одоо хөнгөлөлт чөлөөлтөнд хамрагдах нөхцөлийг бүрдүүлж өгөх хэрэгтэй. 2017 оны нөөтийн тайлангийн хувьд юу анхааруулах вэ гэхээр урд сарын тайланг явуулахын тулд дараа сарынхаа 7-ны дотор одоо татвар төлөгч нарт үүсгэх баримтаа бол эрх нь байдаг. 7-оос хойш бол ямар ч тийм юмгүй болчдөг гэдгийг бас манай татвар төлөгч нар анхаарах байхаа гэж бодож байна. Татварын байцаагчийн зөвлөгөөг сайтар дагаж жилийн эцсийн тайлангаа алдаагүй түргэн шүүхээр үйлхийг татварын хэлтсээс уриалж байна. Австралид мэдсэн Монгол хүүд сая төгрөгийн бонд олголоо. Хамгийн түрүүнд он солигддог Австралийн Сидней хотод мэдсэн 2018 оны анхны хүүхэд Монгол хүү байсан мэлээ. Тэгвэл Алтан бомб санхүүгийн нэгдлээс хүүд 1 сая төгрөгийн хүүхдийн бонд олгох болсноо мэдэгдээд байгаа юм а. Хүүгийн ээж сайн заяа анх удаага огт таньж мэдэхгүй олон хүнээс чин сэтгэлийн баярын мэндчилгээ болон маш том бэлэг авч байгаадаа баяртай байна хэмээн сэтгэлдээ илэрхийлжээ. Дашрам дурдхад шинэ оны хамгийн анхны хүүд аав Сүбэдэн инх мөнх гэдэг нэр хайрлаад байгаа гинэ. Хараму пүүжийг 500 мянган йенээр торголоо. Нутаг нэгт Таканова баасан доржийг зодож гэмтээсэн Якозуна хараму пүүжи бэмдоржид Японы Тотори мужийн шүүхээс 500 мянган йен буюу монголоор 500 орчим сая төгрөгөөр торгосон байна. Мөн мэргэжлийн сумын бүхий холбооны захирлуудын гүйцэтгэх зөвлөл хуралдаж Такановагийн багш Такана ханаг зөвлөөс хасах шийдвэр гаргалаа. Түншлэн хэрэг болох үед хамт байсан Якозуна Хакухогийн энэ сарын цалинг бүтэн 2 дугаар сарын цалинг 50%, Какурюгийн энэ сарын цалинг бүтнээр хасгаар болжээ. Монгол улсын зээлжих зэрэглэлийг эерэг хэмээн үнэлжээ. Монгол улсын зээлжих зэрэглэлийг олон улсын зэрэглэл тогтоогч Питч Moody's агентлагуудаас тогтоожээ. Питч агентлаг Монгол улсын зээлжих зэрэглэлийг бие хэвээр төлбөрийг тогтвортойгоос эерэг болгон сайжруулж үнэллээ. Зээлжих зэрэглэлийн төлөв нь зэрэглэлийн цаашдын хандлагыг илтгэдэг бөгөөд эерэг төлөв нь зэрэглэл сайжрах боломжтойг илтгэж байгаа юм а. Мөн Moody's агентлаг манай улсын зээлжих зэрэглэлийг тогтвортой хэмээн үнэлжээ. Тус агентлаг Монгол улсын засгийн газар эдийн засгийн дунд урт хугацааны өсөлтийг хангаж гадаад зах зээл олон улсын байгууллагуудаас тогтвортой санхүүжилт татан эдийн засгийн болон төсвийн бодлогод туссан зорилтуудад амжилттай хүрсэн тохиолдолд зээлжих зэрэглэлийг цаашид сайжруулах боломжтой хэмээжээ.
Элвис Преслигийн ууж байсан стакан ус өндөр үнээр зарагджээ. Рок-н-роллын хаан Элвис Преслиг нь ууж байгаад үлдээсэн хагас пластик стакан ус шинэ эзнээ 30 жил хүлээжээ. Алдар туушны хойдог Каролинад 1977 онд хийсэн тоглолт дээр байсан Wade Jones гэгчээр Элвисийн ууж байгаад үлдээсэн хагас стакан усыг авч хадгалжээ. Эрэхтэй уг усаа хөргөгчөнд нандин хадгалж байгаад 2008 онд дуудлага худалдаанд оруулсан байна. Хагас стакан ус $455 зарагджээ. Үүний дараахан Wade уг стаканы зургийг зарж $3,000 болсон байна. Гэхдээ энэ нь Элвис Преслигийн бусад эд зүйлийн зарагдсан үнийн дэргэд өчүүхэн зүйл юм а. Преслигийн хэсэг ус нь 2002 онд $18,300 зарагдаж байсан бол номын сангийн карт нь 2012 онд $7,508 зарагдсан билээ. Отхон долоо шигшээ багийн бүрэлдэхүүнээс нэрээд татжээ. Монголын топ спортуудын улсын аврал шалруулах тэмцээн араасаа зохиогдож байна. Үүнээс 2018 оны шигшээ багийн бүрэлдэхүүнийг сонгож авах юм. Боксын тухайд оны өмнөхөн шилдэг боксчдын тэмцээн зохиож, тэндээс шигшээ бага бүрдүүлнэ гэдгээ мэдэгдэж байсан юм а. Энэ жилийн шигшээ багт Рио 2016 Олимпийн наадам, дэлхийн аврал шалруулах тэмцээний хүрэл медальт, Азийн авраг Инчэн 2014 Азийн наадмын тоглолтын авраг, гавьяа тамирчин Отхон далаа багтсангүй. Тэрбээр залуу тамирчтай зорилгоор шигшээгийн үндсэн тамирчнаас нэрээ татаж орон тооны бус шигшээд орох хүсэлтэй гаргасан байна. Тэрбээр үндэсний шигшээ багт 2007 онд анх орж байжээ. Боксын улсын аврал шалруулах тэмцээн энэ сарын 14-өөс 19-ний өдрүүдэд спортын төв ордонд болох юм а. Дараагийн мэдээ. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд малчдын тэтгэврийн насыг 5 жилээр урагшлуулахар заасан нь энэ сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж байна. Мөн нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах замаар нийгмийн даатгалын шимтгэлийг 1% нэмэгдүүлсэн байна. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд малчдын тэтгэврийн насыг 5 жилээр урагшуулахар заасан нь 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байна. Уг хууль улсад 20 жил ажилласнаас 15 жилд малчнаар ажилласан 55 нас хүрсэн эрэгтэй, улсад 15 жил ажилласнаас 12.6 жилд малчнаар ажилласан 50 нас хүрсэн эмэгтэйд тэтгэвэр тогтоох эрх зүйн орчин бүрдэж байгаа юм а. Хуулийг хэрэгжүүлэхэд улсын төсөвт 44.6 тэрбум төгрөг тусгажээ. За нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулинд одоо малчдын өндөр насны тэтгэврт гарах насыг бол одоо 5 жилээр найшлуулсан байгаа. За өнөөдрийн энэ 18 оны 1 сарын 1-ээс одоо мөрдөгдөж байгаа хуулиар 20 жил нийгмийн даатгалын шимтгэл төлсөн. Үүнээс одоо 15 жилд нь малчнаар ажилласан эрэгтэй 55 настайд за 20 жил мөн нийгмийн даатгалын шимтгэл төлсөн. За үүнийхээ 12.6 жил нь одоо малчнаар ажилласан эмэгтэй 50 настайдаа тэтгэвртэй гарнаа гэсэн ийм одоо заалтыг бол оруулсан байгаа. Ийм учраас одоо малчид маань яг энэ болцлыг хангасан одоо 55 нас хүрсэн, 50 нас хүрсэн, 55 нас хүрсэн эрэгтэй 50 нас хүрсэн эмэгтэйчүүд маань одоо энэ болцлыг хангасан бол манай дээр материалаа бүрдүүлээд тэтгэвртэй гарах одоо эрх нь бол нээгдэж байгаа. Нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах замаар ажилтнаас нийгмийн даатгалын шимтгэл төлдөг хувь хэмжээг 1% нэмэгдүүлж 11% болгож байна. Хуульд тусгалснаар нийгмийн даатгалын шимтгэл 2018 онд 11%, 2019 онд 11.5%, 2020 онд 12.5% байх юм. Мөн ажил олгогчоос төлөх нийгмийн даатгалын шимтгэл 1%-аар нэмэгдлээ. Мөн тэтгэврийн даатгалын шимтгэлийг ажил олгогч даатгуулагчийн цалингаас 1%-аар нэмэгдүүлж 8% болгож байна. Шимтгэлийн хувь 7 байсан бол 2018 онд тус бүр 8%, 2019 онд тус бүр 8.5%, 2020 онд тус бүр 9.5% байхаар үйлчилсэн. Харин сайн дурын даатгуулагчийн тэтгэврийн даатгалд сард төлбөл зохих шимтгэлийн доод хэмжээ нь 2018 онд 11%-аас, 2019 онд 11.5%-аас, 2020 онд 12.5%-аас багагүй байхаар өөрчлөлт оруулжээ. Нийгмийн даатгалын одоо хуулинд бол шимтгэл ажил олгогчийн шимтгэл даатгуулагчийн шимтгэлд өөрчлөлт орсон байгаа. За ямар шимтгэл дээр өөрчлөлт орсон бэ гэхлээр ажил олгогчоос одоо тэтгэврийн даатгалж одоо шимтгэл төлөх өмнө 7% төлдөг байсан бол одоо 8% гээд 1% нэмэгдсэн байгаа. За мөн даатгуулагчаас тэтгэврийн даатгалын санд 7% шимтгэл төлдөг байсан бол мөн 1% нэмэгдээд 8% одоо төлөхөр болж байгаа. Ингээд нийтдээ 21% төлдөг байсан бол нийгмийн даатгалын шимтгэлийг 21% төлдөг байсан бол одоо 18 оны 1 сараас эхлээд 23% төлөхөр ингээд болж байгаа.
Дээрх шаардлагыг хангаж байгаа малчид эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцэст холбогдох материалыг бүрдүүлж өгснөөр тэтгэврээ тогтоолгох боломжтой боллоо. Дараагийн мэдээ 2017 онд засгийн газраас амжиргааны төвшин тогтоох судалгааг явуулсан байдаг. Ингэснээр өрхийн мэдээллийн нэгдсэн сан шинжлэгдэж иргэд нийгмийн хамгааллын тухай хуульд заасан үйлчилгээнүүдийг эдлэх боломжтой боллоо. Өнгөрсөн жил засгийн газраас өрхийн амжиргааны төвшинг тодорхойлох судалгааны мэдээлэл цуглуулах ажлыг 2017 оны 1-р улиралд багтаан дуусгахыг үүрэг болгосон юм а. Энэ дагуу хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын тушаалаар баталсан орлогыг орлуулан тооц гаргачлаар өрхийн амжиргааны төвшинг тодорхойлох судалгааг улсын хэмжээнд зохион байгуулах ажлын удирдамжийн дагуу 2017 оны 3-р сарын 31-ний өдрөөс 4-р сарын 9-нийг дуусталх хугацаанд мэдээлэл цуглуулсан. Нийт 570 мянган гаруй орхид зочилж судалгаа авснаар өрхийн мэдээллийн нэгдсэн санд 2.2 сая иргэний мэдээллийг бүртгэсэн байна. Шинжлэгдсэн өрхийн мэдээллийн нэгдсэн санд 184.7 мянган ахмад насны 818 мянган хүүхэд, 87.8 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн, 16.1 мянган өрх толгойлсон эрэгтэй, 73.5 мянган өрх толгойлсон эмэгтэй, 560.5 мянган хөдөлмөр эрхэлж байгаа иргэний мэдээлэл бүртгэгдсэн байна. Ийхүү өрхийн мэдээллийн нэгдсэн сан шинжлэгдснээр иргэд нийгмийн халамжийн тухай хуульд заасан хүүхдийн мөнгөнд тэтгэмж, хүнс тэжээлийн дэмжлэг үзүүлэх үйлчилгээ, боловсрал эрүүл мэндийг дэмжих үйлчилгээ, онцгой тохиолдлын болон амжиргааг дэмжих мөнгөнд тэтгэмж, хууль зүйн өмгөөлийн үн төлбөрийг үйлчилгээ, тусламжид хамрагдах боломжтой болж байна. Цаашид уг мэдээллийн сангийн хэвийн ажиллагааг хангах, хамруулалтын болон үйл хамруулалтын алдааг засварлах үүднээс өр хэрэгнээс ирүүлсэн өргөдөл хүсэлтэд үндэслэн дахин үнэлгээнд зайлшгүй хамруулах нөхцөлийг хангасан өрхүүдэд зочилж дахин үнэлгээг 2 сар тутамд 1 удаа хийж байхаар болсон байна.